Өвөрхангай нийтийн ажиллагаан дээрээс Бөхчүүдэд Хүндэтгэл Аймгийн Бөхчүүдэд Хүндэтгэл Аймгийн Бөхчүүдэд Татлаамгаад хямны бэйн алдар бэйн төвөр спортын хороо зэвсгэд 232 дугаар ингийн Монгол улсын аварга Санжаадамб баруун талын дэргүүмгнайд Өвөрхангай аймгийн зүүн баян удаан Сэмгэрät их Монголын хүчтэй бүхэн дэвчээ хамгаалах хямны алдар спортороо Бивх Монгол улсын ирсэн ган хийгнэр магнайдан Бөхчүүдэд Хүндэтгэл Аймгийн Бөхчүүдэд Эрхэм хүндэт үзэгчтэй шинэ Өвөрхангай төслийн нээлтэн зориулсан Өвөрхангай аймгаас орж гарсан аймаг сэргийн гарсан цолтой Бөхчүүдэд Хүндэтгэл Үзүүлэх Барилдааны 2-ын даваа хэллээ. Улсын аварга Санжаадан улсын арсан дор чулуун ган уяг нарт зүүн баруунтлаг мандайсаар гарч ирсэн. Барилдааны далбарта улсын арсан баруун даваг улсын зам Батмонг улсын зам Жаргал баяр улсын арцаг Хангай улсын арцаг Бадарч улсын гард онцгодом дэргүүтэй Бөхчүүдэд учраа авах өдөг зогсцооч байна. Улсын аварга Санжаадамтай Сумын-зан отхон бямбан олтаарсан үжүүлсэн барилдаж байна. Сумын-зан отхон бямбын барилдааны нэг эндван Баянгар аймгийн өрөө эмрал Сумын Бөх аймгийн чин Жамбалдар чигээр тушраад олсон. Улсын арсан ган уяг бүхэн барилдааны 2-ын даваанд Сумын-зан Даваа даржтай нолтаарс 2-ын барилдааны барьсан дэрээгүй явна. Даваа даржийн аюулс Монгол өхөө өргөнд болдог Сумын цолтой Бөхчүүдийн барилдаанд бол хэдэн удаа төрүүлсэн үзүүлсэн аймгийн цол их ойрхон яваа. Ийм Сумын-зан нутгийн Бөх улсын арсан дор чулуун ган уягтайган 2-ын даваанд нолтаарсан үзүүлсэн барилдаж байна. Улсын арсан баруун даваг Сумын-зан Бямбадор 2-ын барилдааны барьсан дэрээгүй л байна. Аймгийн чин Батматан улсын зам Батмонг 2-ын барилдааны барьсан дэрээгүй явна. Улсын гард гончгодон бүхэн барилдааны 2-ын даваанд Өвөрхангай аймгийн нарийн тэлсэн Бөх аймгийн чин Даваа давагтай нолтаарчээ. Улсын арсан ган уяг Сумын-зан Даваа дарж 2-ын барилдааны сэрүү байдлаас барилдаа өргөжсээр явна. Данжаа дард нь гарсан маань өргөлөө улсын гард гончгодон бие барилдаан. Орхон тоогон дээр нь дарж хөнтрөөд өвдөглүүлчих байна. Өвөрхангай аймгийн их улсын нарийн талдрын спортын ороо Аймгийн Бөхчүүдэд дэвчээний улсын гард гончгодон ба 2 тавлаа. Аймгийн чин Даваа давгаар 2 тавч байна. Өвөрхангай аймгийн уян голсон Мариатад Сулбын ундрах компани Бөх улсын арцаг урд очрын дулаг аймгийн чин Төмөр Баатартай бүхэн барилдааны 2-ын даваанд нолтаарсан. Өвөрхангай аймгийн зүүн баян удаан Мариат бүхэнчлөө барилдааны олон улсын хэмжээний мастер Монгол улсын арсан дор чулуун ган уяг Сумын-зан Даваа даржаар 2 давч байна. Өвөрхангай нутгийн нарыг бас олон жил хүчтний дөргөнөгөөнд бичээнд өндөр дэрэг сайн барьж байгаа Бөх Монгол улсын арслан дор чулуун ган уяг. Баруун талдаа нааж итлээ. Улсын аварга Санжаадамбын барилдааны өргөжсээр байна. Улсын арсан баруун даваг Сумын-зан Бямбадор 2-ын барилдааны барьсан дэрээгүй явна. Төв аймгийн Баянгай Мариат Монгол улсын зам Батцэргийн Батмонг тавлаа. Улсын арсан баруун даваг Сумын-зан Бямбадор 2-ын барилдааны барьсуулаад явна. Улсын зан санчир бүхэн барилдааны 2-ын даваанд Төвсгөл аймгийн цагаан улсын Бөх аймгийн чин Гармаагийн Баттэрдэнтэй нолтаарс 2 бүхэн барилдааны үлсний барьсан дүрлээ. Аварга Санжаадамбын барилдаан Богон дээрээс натгаа бариад авсан барилцтай барилдаа өргөжсээр явна. Сэлэнг аймгийн мандалсан Мариата
сүлдэвийн дэвэр спортын хороо бүлүү дөргөн компани өгөх Монгол улсын зан нэгдлийн жаргал баяр аймгийн эчин загар хорлоор хоёр давлаа. Селинgamгийн мандас мөрөдөх Монгол улсын зан нэгдлийн жаргал баяр тогтоород босч байна. За улсын зан санчир аймгийн эчин гармаагийн Батэрдэн хоёрын барилдаан сэрүү байдлаас барилдаа өргөж өссөрөв. Улсын зан санчаас барилдаа өргөж өссөрөв. Улсын баяр наадам 3 удаа жавгөрсөн бас аралтай барьтайсан. Улсын Өвөрхангай Аймгийн Барилдааны хоёрын даваанд аймгийн эчин галдан зогтоон олтаарс хоёр бүхэн барилдаа сэрүү өрөлсөж байна. Боловчрын ган тулаг бүхэн барилдааны хоёрын даваанд аймгийн эчин төмөр баатартай олтаарсан дэлгэцний баруун гар талд барилалтай. Хоёр бүх талбай голж байна. За улсын Ярцаг Мегмарын Баатар Өвөрхангай аймгийн дарагсан бүх аймгийн эчин Бямдонттой олтаарсан барьсуулаас алдсан байдалтай барилдаа өргөж өссөрөв. Сумын зан отхон Бямболсын авраг санчи адам баярын барилдаа Синжигний барьцтай Октохон барилдаа өргөж өссөрөв. Улсын зан санчир аймгийн эчин Батэрдэн хоёрын барилдаан ч мөн барьсан төрөөгөө л байна. За амрахтаа шосог сайхан тэнцүүхэн баригдаж байна. Сайхан зөрөгтэй өөрийнхөө явж баригдаж байна. За нэгэн тат өөрөөсөө бас их давуу хүнтэй таарсан үний хувьд зөрөгтэй шийдэмгий яваад баригдсны буруу чигж явсан юу вэ? За улсын ирсэн буруу давуу сумын зам Бямбатар хоёрын барилдаан Синжигний барьцтай барилдаа өргөжилж байгаа. Бямбатар Өвөрхангай аймгийн ирсэн давуу өдрөчийн төрсөн ахын Нарийн тэснэр дөх аймгийн ирсэн давуу өдрөч Бямбатар гэж одоо төрсөн ахт хоёр бүх байна. За буруу давуу гарсан бол сэрүү барьцнаас сайн барилдан шуудагсан барьцнаас ч одоо сайн барилдаг. Дээр нь сэтгэл зүйн тэмцэлийг сайтай барилдаг юм бөхөө. За авраг санжи адам 100 гар шуудагны барьсан затга дууран атгаа бариад авчтай. За авраг санжи адам 100 талаар шуудаг атгаа бариад авсан. Барьсандаа нэг шуудж дайрахгүй л байна. За улсын Өвөрхангай аймгийн эчин галдан зогт хоёрын барилдаан барьсуулаас алдсаар явна. Улсын Өвөрхангай урд очрын ган тулаг бүхэн барилдааны хоёрын даваанд аймгийн эчин төмөр баатартай үжүүлсэн барилдаж байгаа нэг барьсан төрөөгөөга. Авраг санжи адам буюу дэлэг үсний барьцтай 100 гар шуудагны барьсан дөрсөн.
За авраг санжаадамтай сумын зан автан бэмбэ хувьд бас тун их сайхан тийм бэргсэн шинжгүй одоо барилдаж байна. Улсын Өвөрхангай Аймгийн Галдан зөвхт хоёрын барилдаан сэрүү байдлаас өргөжж байгаа барьсан дүрээгүй байна. Пүрэв удаа гарсан сэнжигдсэн барьсан дүржтэй. За ингэж сэнжигний барьсан сэгсэрч байгаа нэг баруун талдаа бас хавирчж магадгүй. Айн барьсан сууж өмсөн бас одоо уртайл бөхтөө сууилж магадгүй. За хагалж татах гэдэг нараар нэг шигээ буцааж хагалж татах гэдэг туудлаа. Дахиндлаа туудлаа. Улсын Өвөрхангай Бадарч Аймгийн Бямдан хоёрын барилдаалыг үлснээ барьсан дүрчээ. Аймгийн болгонсон мөрөд алдар спорт Европ хөгжих төвчээ Алтан дөрөнд Монгол компани холсын арсан баруун даваг сумын зам Бямбадорчоор хоёр тавлаа. Улсын Өвөрхангай зөвхт хоёрын барьсан дүрээгүй дугаа. Улсын Өвөрхангай урдчрын гандолог Аймгийн Төмөрбаатартай барилдаж байгаа. Улсын зам санчир бараан золгоо шуудагдсан мэрлээ. Аралтай бартай занда улсын зам Төмөрбаатарын санчир. За дамжаа дартан гарсандаа. Сүүн талаараа дөрвөн золгоод барьцаад авсан сумын зам бэ тотхон авраг санжаадан баярын барилдаан барьцаадарлаа. Биеийн хийц халбарыг сайхантай бас сайхан өргөн мөртэй бас юм ус хэрэлдүүтэй ийм бүх харагдаж байна. Авраг санжаадантай бол одоо яг л одоо заалны барилдаан барилдаг шиг чөлөөтэй чухал одоо ингэж барилдаж байна. За авраг санжаадан бай бол хоёрын даваанд бас нэлээд тулж зогсоолоо. Сумын зам утхан бямба. Улсын Өвөрхангай урдчрын гандолгын барилдаан шуудагдсан барьсан дүрлээд. За тахимдаж яваад мөн чихий тэ тахимдаад бас тэнцвэрлэж яваад огтлоо. За Төмөрбаатар яваад л өөрөө ч нэг ингэж тэнцвэрлсэн ч гэж бодсонгүй шиг байна зүгээр. Гандолго гарцаагууд их л тэнцвэрлэлтлаа сая. За улсын авраг санжаадан бас сумын зан утхан бямба хоёрын барилдаа одоо зүүн талаар золгож шуудагдсан барьсан дүрч барилдлаа. Баруун бол баруун, зүүн бол зүүн мөр золгож барилдаад байгаа бөхөө. За одоо харин авраг санжаадан баяуул давхар шуудагны барьсан дүрсэнтэй. Хавирлаа. За энэ их вертаа сүртэ өнийг хавирч гэдэг бас буруудаа. Авраг санжаадан баяуул давхар шуудагны барьсан дүрсэн. Ер нь аврагыг бас нэлээд хон цуцаа буугсан байдлууд анзаарагдж байна. Нэгийн даваанд отхон бямба Баянгар Аймгийн Бөхчүүдэд Жамбалдорчийг дамсан. За улсын Өвөрхангай толгой зүүн талдаа сугатаа бариад авсан данаг зайлаад хавирч хож магадгүй барьсан дүрсэн. Дараа нь шиг босаа мошиглаа давлаа. Өвөрхангай Аймгийн уян голсон Мариатад Сулбаийн ундрах компани бөх улсын Өвөрхангай урдчрын гандолго давж Аймгийн Төмөрбаатар төгшрөөдлөө. Сэтгэл толтоос давхар шуудагны барьсан дүрсэндээ. За улсын Өвөрхангай Бадарч Аймгийн Бямдан хоёрын барилдаалыг үлснээ барьцтай барилдаа өргөжлж байна. За улсын авраг санжаадан бас сумын зан утхан бямба хоёрын барилдаан зүүн талаараа золгоод авраг санжаадан баяуул давхар шуудагны барьсан дүрсэн. Утхан бямба яваад л одоо би том авраг бөхтэй биш ер нь өөрийнхөө үеийнхэн бөхчүүдтэй барилдаж байна гэсэн иймэрхүү нэг сэтгэл зүйтэй барилдаж өгөх шиг байна. Их чөлөөтэй сайхан затгаа явж барилдаж байгаа. За улсын Өвөрхангайгийн барилдаан зүүн талаараа золгож шуудагдсан барьсан дүрч барилд гарваллаа. За зүүн ташаага авч барилдаад байна.
Сарային барьцгүй явна гэдэг чинь буруутай. Сумын зан отхон бян баврах санжаадамтай барьж байгаа 100 гаруй үнцэндээ барьцгүй шахуу явна. Савар тооруулаад алсын сүүний барьсан дөрсөн. Харангай аймгийн шатсан мэри талдар спортын бөхүүлэгтэй бичээний холсын аврах санжаадамба сумын зан отхон бян бара 2 давлаа. Улсын ард Батарч аймгийн эчин Бямдан хоёрын барилдаалыг үлсний барилдаа барилдаа өргөжсөөр байна. Улсын зан санчир аймгийн эчин Батэрдэн хоёрын барилдаа баруун талаар онцлогоо шууд өгнө барьсан дөрсөндөө за Батэрдэн арааны шад мордсон. За толгойг нь мушиглаад зориулаад мушгуулад Төвсгөл аймгийн цагаан улсын мөрөд төвсгөлийн өвчтөн бүхийн дэвжээний аймгийн эчин Гарамаагийн Батэрдэн улсын зан санчираар 2 давлаа. Санчир зан өөрөө дан толгой оргож бярдаж мушгих гэсэн тэн дээр нь зориулаад мушгуулчихч байна. Үнцэндээ өөрийнхөө мэхэнд унлаа та санчир зан. Өвөрхангай аймгийн эчин Галдан цагт хоёрын барилдаан одоо баруун талаар золгож шууд өгнө барьсан дөрч өрөлдөх гэж байгаа. Улсын ард Батарч аймгийн эчин Бямдан хоёрын барилдаан сэнжигний барьсан дөрчээ. За Бямданд хэвд улс их нэг төрөлтөөнтэй юм бөхөө. Монгол өхийн өргөнд улсын аймгийн алдар султай бөхчүүдийн барилдаан тогтмол барилдадаг барилдаа сурцсан юм бөхөө. Улсын ард Хангай аймагт баруун талаар шууд өгсөн барьсан дөрлөө. За татаж мордод мөхийн гүйцээлээ. Ховд аймгийн буянсан морид зорч тээврийн нэгтгэл компани их Монголсон одгор өвийн бөх улсын ард цаг оргхийн хангай аймгийн эчин Галдан зогтоор 2 давлаа. Улсын ард Батарч аймгийн эчин Бямдан хоёрын барилдаан барьсур тавилцлаа. За эргээд хоёулаа элэг үлснийхөө барьсан дөрч байна.
За бүхэн барилдааны 2-ын даваанд улсын нэгэн Баян аймгийн нэгэн 5 жавтай онол таарсан. Улсын харьцаг Бадарч аймгийн нэгэн Бямдан 2-ын барилдаан бас нэлээд удааширч байна. За Өвөрхангай аймгийн улсын нэгэн Сангисрын даваанд аймгийн нэгэн Нямбаяртай онол таарчаа. Төв аймгийн Баян аймгийн нэгэн Нямбаяртай онол таарсан. Улсын нэгэн Баян аймгийн нэгэн 5 жав 2-ын барилдаан сэрүү барилцаад авлаа. За улсын нэгэн сонгорж байгаа бүхэн барилдааны 2-ын даваанд аймгийн ард цагт сэнд дөржтэй онол таарчаа. За Сангисрын нэгэн Төв аймгийн Баян аймгийн нэгэн Нямбаяртай онол таарсан 2 бүхэн барилдаан барьж чамаагүй дэвнэ. За сонгорж байгаа нэгэн Өвөрхангай аймгийн аймгийн ард цагт сэнд дөрж 2-ын барилдаан сэрүү байдлаас барилдаа өргөжсөөр явна. Улсын ард цаг Бадарч аймгийн нэгэн Бямдан 2-ын барилдаа одоо зүүн талаараа золгож шуудганы барьснаас барилдаа өргөжлөхөр болж байна. Сангисрын нэгэн 2001 онд 11 онд ард Эрсголын 80 жилийн он баяр наадмаар тавдавж Монгол улсын нэгэн zulыг үржсэн бөхөн. Монгол өхөө өргөнд болдог улс аймгийн алдар султай бөхчүүдийн барилдаан төрүүлж үзүүлж байсан. Улсын нэгэн Болдбаатарын Бачиргал аймгийн ард цаг гүн сүмийн 2 онол таарсан барилдгаар орлоо. Улсын нэгэн Амрасия бүхэн барилдааны 2-ын даваанд Төв аймгийн Эрдэнэ замдсан мөрөд Дүнжин гар бүхэн дэвчээний аймгийн нэгэн Мягмарын тэгшвэр онол таарсан гарын таллаж тохоо алдах гээд туудлаа. Сэлэрэн задгай дуухан барилдаантай их осоо өрөлттэй барилдааны онцлогтой юм бөхөө. Улс аймгийн алдар султай бөхчүүдийн барилдаан үнэхээр сайн барилдаж байгаа начин. Энэ жилийн бас улсын баяр наадмаар бол улсын нэгэн Амрасия гэгэн бүхэн их олон орхойтнуудад цолоон баталж улмаар ахиулнаа л гэсэн таавар бол их байгаа. Самар удын чавлаада толгой дотор авсан улсын ард цаг Бадарч аргашаан дэрэлж хийж магадгүй барьсан дүрлээтэй. Толгой гадуур ухаасан зан гадуур толгой гаргаад ирсэн. За бараа хөлөөс сүрхий алдаа сайхан гарч алдлаа. Тогтлоо аймгийн нэгэн Бямданд. Өвөрхангай аймгийн улсын эзэн мөрөд их Монголын өчтөн бүгийн дэвчээний улсын нэгэн Лутын Бацраг аймгийн ард цаг ингэчд онтой онол таарсан 2 бүхэн барилдаан барьсуулсан байдалтай үргэлжилж явна. Сайн улсын нэгэн Дэлгэр сайхан аймгийн нэгэн Бадаматантай онол таарсан барилдаж байна. Улсын ард цаг Бадарчин барилдаа одоо баруун талаараа зулгаж шууд өгцсөн барьсан дүрлээ. Шууд өгцсөн барьсан сөрж дахин дахмхийг ус мэдэн даамга идэг бүх улсын ард цаг Бадарч. За сугатаа нэг дахин дчгойд мушиглаа тавлаа заргоос бэрдэж байна. Өвөрхангай аймгийн Цанкарсан Мариат Нутгийн Баян группийн бүх улсын ард цаг Мягмарын Бадарч аймгийн нэгэн Бямдан дээр 2 тавлаа. Улсын нэгэн Жимэд бүхэн барилдааны 2-ын даваанд аймгийн ард цаг үе төмөнт онол таарсан 2 хөрцлөсөлсаар дэвнэ. За тийм.
За сайхан дахин доживаад алдлаа давсан чинь жимэд ундан. Үе том бол өөрөө чөлөө төгөөр барилдаг олон улсын хэмжээний мастер зүүн хөлийг их сайн авдаг, зүүн бол сайн онгоддог юм бөхөө. Улсын чинь сангасрын аймгийн чинь Нямбаяр 2 барилдаан барьсуулсан л. Улсын чинь дэлгэр сайхан эндаванд аймгийн арцаг Наранбаатартай нь бол таарсан барилдаж байгаа. Чимэд ундан чинь аймгийн арцаг үе том 2 барилдаан бол ус мэдэн үзэгчдийг шуугуулсан сонирхолтой барилдаан болох магадлалтай. Сангасрын чинь өндөр суулын ядмын гүйцэлээ. Өвөрхангай аймгийн дарагсан арид их Монголын өвчтөн бүхний дэвчээний улсын чинь сангасрын давж аймгийн чинь Нямбаяр өдөгшрөдлөө. Улсын чинь чимэтэр жooгийн арсан золтой бөхчүүдэд хүндэтгэл үзүүлэх барилдаан болог сайхан барилдаан болж байна. Өвөрхангай аймагтан одоо өдөр золооносондан үе үедээ сайн барилдаж байсан олон аймгийн арслангуудаас энэ арга хэмжээнд бас өргөдөн гэрж оролцож байгаа. Энэ хүү олон сайхан арслангуудыг нэгэн дор цуглуулж дуудаад эдэн дос уран зориг баяр хөөр нэмсэн бас Монгол улсын ялмарын баатар гавья тамирчин Японы мэрэгжлийн сумагийн 68 дахь хаврах наран асчороо даваа гэдэр жаврагууд энэ хүү барилдааны санаачин зохион байгуулж байгаа. За дамжаа дард гарсан бүрүүгээрд хэцүүтэй бүрүүгээрд Наранбаатарын ард нь гарцсан байна. Наранбаатар бол одоо Өвөрхангай нутгийн Баслан дараагийн улсын цол авчих болов гэж итгэл найдвар тээж явдаг бөхчүүдийн нэг. За мэдээд хүнд байлцалж ийдсэн байна. Бүрүүгээрд бол хурдтай хүн ард нь гараад асан шуудганы барьсан дурсан. Яг ямар хуу байдлаас дамжиж ард нь гарав гэдэг нь сая дэлгэсэн тодорхой орж амжаагүй байгаа. Ард нь гараад асан шуудганы барьсан дурсан гэдсий өд өсгийлдөө дараг шанс боксорон суулгачих гээд байгаа. За арай л өвдгөлөж амжихгүй байна. Өвөрхангай аймгийн баян дэс Мария талдар спорт яраа Монход аштын зам компани аймгийн арсан шархуугийн бүрүүгээрд аймгийн арсан Наранбаатараар 2 довлаа. За аймгийн дэс Мария сүлдвийн дэвэр спорт бүхийн овсноор галаа дархан аймгийн онцгой байдлын газрын бүх аймгийн арсан оргил бол аймгийн арсан мөнгө тогтохоор 2 довлаа. Болдбаатараас аймгийн зам бат сайхан 2 барилдаан баруун талаараа зоргоо шуудагдсан барьсан дүрлээ. За Болдбаатараас аймгийн зам бат сайхан 2 барилдаан баруун талаараа зоргоо шуудагны барьсан дүрсэн. Өвөрхангай аймгийн арсан даваа гэдэрч аймгийн арсан Баттар 2 барилдаан зүүн талаараа зоргоод барьцаад авлаа. За аймгийн арсан Даваа очрын даванд аймгийн арсан Төрбатын ятам сөрөнтэй нь ол таарсан энэ 2 арслангийн барилдаан мэлэн гал гарсан барилдаан гарах магадaltaй ийм бөхчүүд. Өвөрхангай аймгийн баян өндөрсөн мөрөд зэвсэгчний 256 дугаар анги бомб цэрэг компани 8 кантрет компани аймгийн арсан Төрбатын ятам сөрөн арсан бас сайн барилдаж варслан. За зүүн талд тоглоо давлаа. Өвөрхангай аймгийн нарийн телс Мария Тух аймгийн арсан даваа гэдэрч аймгийн арсан Баттарчоор 2 давлаа. Элэг усны барьсан зүүн талд давхар дохоо давлаа. Сэргийн арсан царин дэх аймгийн зам Даваа асар 2 барилдаан баруун талаараа зодгсон. Аймгийн арсан Болдбаатар аймгийн зам бат сайхан 2 барилдаан сэрүү байдлаас барилдаа өргөжсөөр явна. За аймгийн арсан ятам сөрөн аймгийн арсан Даваа ачаар 2 барилдаан барьсан дөрөөгөө луга. Аранга аймгийн арсан Монкөрдөн говьлтай аймгийн арсан Алтан шига 2 бүхэн барилдааны 2-ын давааны төгсгөлдөр нь бол таарсан. За Монко 2 арсан Хос 2 арсан 2 барилдаан барьсан дөрөөгөө.
Сэргийн Росын цэрэгдэгт аймгийн зан Даваа асран 2-ын барилдаанд 4 удаа барилцаад авсан барилцтай барилдаан үргэлжилж байна. Аймгийн Росын Болдовбаатар аймгийн зан Бат сайхан 2-ын барилдаан мөн ч сэлэг үсний барьсан дүрсэндээ Аймгийн Росын Ядам суран аймгийн Росын Даваа ачаар 2-ын барилдаан зүүн талдан зааж хавира Өвөрхангай Аймгийн Бөхчүүдэд мэридөх аймгийн зан Даваа суран цэргийн Росын цэрэн догтгоор 2 давлаа. За Өвөрхангай Аймгийн Росын Доржваанчиг аймгийн Гурц Росын аймгийн Росын цэрэн долгорын Жамсран Росын өрөөс ирсэн байна. Өвөрхангай аймгийн Санс Мариат Хүндэтгэл Барилдааны олон улсын хэмжээний мастер их Монголын хүчтэй бүхийн дэвжээний өдөр төгсөвлийн гишүүн аймгийн Росын цэрэн долгорын Жамсран Росын өндөглөлийн суудлаас бүхийн барилдааныг үзэн олгож байна. За Орхон аймгаас аймгийн Росын Давхай аймгийн Росын Баттуянаар өрөөс ирсэн байгаа. Монгол улсын ажил дүүрийн гавьяат ажилтан аймгийн Росын Жожомцын Баттуя. За аймгийн Росын Монкойр аймгийн Росын Хосвойр 2-ын барилдаан барьсан дөрөөгөө л байгаа. За аймгийн Росын Сэдэн Содномын даваанд аймгийн Росын Чулуун өнгөрөлтөө онолтоос 2 үхийн барилдаан сэрүү байдлаас барилдаа үргэлжилсээр явна. За Өвөрхангай аймгийн 10 гэрсэн Мариат Бөхчүүдэд барилдааны олон улсын хэмжээний мастер 1980 оны Москвагийн Олимпик наадмын шагналт байранд шалгарч явсан аймгийн Росын Улсын үерийн насан жаргал арслан энэ барилдааны хөдийн цэсээр ажиллаж байгаа. 1980-ад оны үндэсний өвхийн улсын аврагчлууд барилдаанаас уран барилдааны шагналыг хүртэж байсан бөхөө. За Сэдэн дэржийн Монкойроос сугатаад мордоод ирсэндээ гарын нургалсан барьсан содоо манай бүхий өрөөнийх ярьдаг цавчиж мордно гэж ярьдаг. Мордоо сая сайхан тогтлоод авсан ирсэн. За Өвөрхангай аймгийн Росын Монкердэн Говьлтай аймгийн Росын Алтан шигаа 2-ын барилдаа сэрүү байдлаас барилдаа үргэлжилж байгаа. За Монкердэн Росын бол өөрөө баруун талтай, Алтан шигаа Росын бол зүүн талтай юм бөхөө. За Даваа ачаар Ядам суран Росын 2-ын барилдаа одоо шуудагдсан барьсан дүрч барилдахаар боллоо. Даваа ачаар Жирэмсэл их зоримог дайчин барилдаантай бөх. За Ядам суран бол өөрөө хэвгүй барилдаантай зүүн талтай. Зүүн талдан хавирах махийг бас мэлийн даамгаа хийдэг. Сайн барилдаж гарсан. Улсын Росын Бандийн Ганбаатартай бас хамаатан садан юм бөхөө. Өвөрхангай аймгийн Баян өндрөөс Марит Монгол улсын гавьяа тасгаж жуулгч 1985 оны ардын 64 жилийн он баяр наадмын төрөө бөх. Улсын Росын Бандийн Ганбаатартай бол одоо ойрхон хамаатан. Самарг жогоо ташлагдуллаа. За Болдовбаатараас мордоо түрлээ. Болдовбаатараас хавирлаа. За өөрөө аргасан суучлаа. Хараа лилээ ус вэртэй шиг өндө бат сайхан. Өвөрхангай аймгийн Баян өндөрсөн Мариат бомб зүрхэн Бааны аймгийн зан Давуугийн бат сайхан. Аймгийн Росын Болдовбаатараар 2 давлаа. Өвөрхангай аймгийн Росын Гомбодор Жарслангийн одоо удамын бөхтөө аймгийн зан бат сайхан. За Говьлтай аймгийн Росын Хосвойр аймгийн Росын Сэдэн дэржийн Монкойр 2-ын барилдаанд албай голж явна. Шинэ Өвөрхангай төслийн нээлтэн зориулсан Өвөрхангай аймгаас төрж гарсан аймаг сэргийн Росын цолтой Бөхчүүдэд Хүндэтгэл Үзүүлэх барилдааны
хоёрын даваа ерөнхийдөө өндөрлөг тийш хандж байна. За мөн хоёроос сая мордоо дайрсан. За ядамсран гарсан аймгийн гарсан даваа ачир хоёрын барилдаан баруун талаар онцлогоо шууд өгсөн барьсан дүрлээ. Аймгийн гарсан сэдэн содом аймгийн гарсан чулуун өнгөрөл хоёрын барилдаан барьсадарч байна. Чулуун өнгөрлийн аав Өвөрхангай аймгийн Усан зүйлс Мария Торхон аймгийн хангардд төвчний бүх аймгийн гарсан Ваанчгийн давхай гэж Эрдэнтийн ангар төвчнээс олон жил амжилттай сайн барилдсан. За Усан аймгийн дэссэн мэрэ сүлдэвэн дэвэр спортын ороо бүхийн овсноор гадын бүх аймгийн гарсан цэдэн дэрчи мөнх хоёр давлаа. За Өвөрхангай аймгаас төрж гарсан аймгийн гарсан цолтой бөхчүүд ус олноор хүрэлцэн ирсэн байгаа. Өвөрхангай аймгийн баян өндөрсөн мэрэ 1962 оны Өвөрхангай аймгийн баяр наадмын төрөө бүх аймгийн гарсан цэндийн донтор Өвөрхангай аймгийн 30 ус мэрэ аймгийн гарсан дари өндөнгийн аюушчв. За Өвөрхангай аймгийн хар орнсон мэрэ аймгийн гарсан цэндийн цэдэн дамб. Өвөрхангай аймгийн төгөргсөн мэрэ улсын нишин самдангийн хүн аймгийн гарсан доржванчиг. Өвөрхангай аймгийн самцсан мэрэ аймгийн гарсан нацаг нэмийн бүрөө дорж хар орнсон мэрэ аймгийн гарсан гомд доржийн дасцэрэн 10 хэрсэн мэрэ аймгийн гарсан улсын вэрийн насан жаргал. Уян голсон мэрэ аймгийн гарсан цэдэн доржийн мегморсрэн баян голсон мэрэ аймгийн гарсан жоожомцын Баттуя. Бүрдсэн мэрэ аймгийн гарсан сэрэн доржийн Монкнасан ёсон зүйлсэн мэрэ аймгийн гарсан Тавхай. Баян голсон мэрэ аймгийн гарсан Намдгийн Баатар нарын гарсан гот процессэн. Хаман гожирсэн мэрэ аймгийн гарсан Жигжид. Хар орнсон мэрэ аймгийн гарсан Өвөрхангай аймгийн самцсан мэрэ аймгийн гарсан сэрэн долгорын жамсран тэргүүтэй арсан гот суралцсан ирсэн байна. Та Даваа доржийн Болдбаатарсан Гомсрынгийн Утхан Баатар Бацгийн Баттар Жаадагийн Наран Баатар Тогтоолын мегморсрын Тавхан чулуун гэрэл Даваа хүүгийн цэвэн суднам Бачиргалын хамаг дорж Дөрбатын ядамсрын Баян зулын цэдэн суднам гэсэн одоо арслан гот байна. За барилдааны хүндэтгэлийн хойморт Монгол улсын хөдөлмөрийн баатар Монгол улсын говья тамирчин Японы мэрэгжлийн сумогийн 68 дахь хавраг Хасашороо долгор сарнгийн даваг дорж хүндэтгэлийн суудлаас бүхийн барилдааныг сонирхож байна. Даваг дорж аврагууд энэхүү барилдааны гэрэн санаачлан зохион байгуулж байгаа. Бас Өвөрхангай нутгаас төрж гарсан олон үе үеийн ахмад арслангуудыг нэгэн дор хорон цуглуулж тэдэнд бас урам зориг баяр хөөр нэмж энэхүү барилдааныг бол одоо зохион байгуулж байна. Ер нь одоо бас Монгол өхийг тойрсон хаана эв нэгдэл байна. Хаана Монгол өхөн хүндэтгэд дээдэлж байна. Тэр газараас одоо бүх төрдөг тийм бас бичигдээгүй нэг хууль байдгийг бол одоо манай бүхий өрөөний хүмүүс сайн мэддэг. Өнгөрсөн жил одоо Хөвсгөл нутгийнхан 93 настай Батам Сарэж дарсандаа бас хүндэтгэл үзүүлэх барилдааныг Монгол өхийн өргөнд их сайхан зохион байгуулсан. За зүүн нь одоо Хөвсгөл нутгаас төрийн баяр наадмын төрөө өгөхөс тодорч байсан. За ядамсран гарсангийн талаар аяц барьсан сонгож өрөлдөхөр боллоо. За ядамсран гарсан өргөд мордлоо. Өвөрхангай аймгийн баян өндөрсөн Мариата Сэвсдүчний 256 дугаар анги 8 хаан дээрээ компани аймгийн гарсан Дөрбатын ядамсран давж аймгийн гарсан Даваа ачраад өгшрөөдлөө. За өнгөрөх 7 хоногт Монгол өхийн өргөнд болсон улс аймгийн алдар салттай бөхчүүдийн барилдаанд их шөвгийн дөрвжил гарч үлдсэн бөхчүүтэй Даваа ачралсан. Өнөөдрийн барилдааны 2-ын даваанд дахин өгч байна. Сарангай аймгийн гарсан Мөнх Эрдэнэ, Говьлтай аймгийн гарсан Алтан шигээ 2-ын барилдаан баруун талаар онцлог шуудагдсан барьсан дөрж өрөлдөхөр боллоо. Мөнх Эрдэнэ гарсан бол өөрөө баруун талтай, Алтан шигээ гарсан бол зүүн талтай ийм бөхөө.
мөн гэрд нь хөлмөг сайтай өхөөлтөн хавирн баруун зайлж хавир ядрахын гүйцэлээ Аранга аймгийн Ашаатс Мария төхөлөг төвч алдар спорт орны бүх аймгийн арсан мөн гэрд нь Оюултай аймгийн арсан алтан шигагаар 2 давлаа. Шинэ Өвөрхангай төслийн нээлтэн зориулсан Өвөрхангай аймгаас орж гарсан аймгийн арсан цолтой бөхчүүдэд хүндэтгэл үзүүлэх барилдааны 2-ын даваа инх өндөрлөө.